Харин түр үзэгчдээ Монгол улсын нийслэл Улаанбаатарын хотын цогц Монгол Медиа агентлаг цагийн хурд мэдээллийн хөтөлбөрийн хөн дэмгэрийн дугаараа үзүүлж байна. Манай улс залуучуудаан ээлгүй орны тоонд ордог. Эдийн засгийн хямрал төрийн өмчийн сургуулиудад хүндээр тусч байна. Бүх хагалгааг дурангаар хийх ямар боломж байгаа талаар өнөөдөр зөвлөлдлөө. Амарч газарт хамгийн сүүлийн үеийн өндөр хүчин чадалтай онцлогооны аппарат ашиглаж байна. Дэлгэрэнгүй мэдээлэл хүлээ авна уу? Нийтийн хүн амын 40% 18-35 насны залуучууд эзэлж байгаа нь Монгол улс залуучуудын орн гэдгийг баталж байна. Гэтэл залуучуудын ажилгүйдэл маш өндөр байгаа нь олон улсын анхаарлыг татж байна. Тухайлбал 10 залуу тутмын 8 нь ажилгүй байгааг мэдээллээ. Ийхүү залуучууд ажилгүй байгааг бодлоготой холбон шүүмжилж байна. Залуучуудын хөгжил оролцоо үндэсний чуулган өнөөдөр боллоо. Энэ чуулганаар хүндсэн олон асуудлын нэг нь ажилгүйдэл. Залуучууд бол хөдөлмөрийн бүтээмж хамгийн өндөртэй ажиллах хүчээ. Гэтэл манай улсад залуучууд ажилд ороход хамгийн хатуу нөхцөл тулгаж байгааг тэд хэлж байна. За, үнэхээр манай Орхан аймагт бол ажилгүйдэл бол үнэхээр их байгаа. Одоо манай Орхан аймаг чинь 40 гаруй мянган залуучууд бүр ингээл ажилласан жин шаарддаг ийм гэсэн ойлголт нийгмээр ингээ хавтгай байдаг болохоор шууд төгсөнгүүтээ ажилд ороход та аюу хэцүү. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих зээл ч юм уу орон нутгийн сумгуудын сангийн зээл гэдэг ерхийдөө маш бага хувийн хүүтэй зээлүүдийг олгодог. Гэвч эдгээр зээлүүд мань эргээд барьцаа хөрөнгө шаарднаар залуучууд бас нэлээд том хаалт болж өгдөг. Яг үүндээ тулхрагдны бэрхшээлтэй хүмүүс ажиллаж байгаа нэг хоёр хоног газар бол би мэдчихээн. Тэгэхээр би энтхгийн статистикийн сургалт сурч ирсэн. Тэнд яадаг вэ гэхээр ерөөсө 3 дугаар курсээс нь ахгуулаад сургууль дээр нь ажлын байрын захиалга яриад 3 дугаар курстэй нөө ярилцлагандаа орчдөг. Тэгээ өөрөөр хэлбэл тэр өсөктөө шууд ажлын байранд орч. Ямар ч тийм төгсөний дараа ажил хайна гэсэн тийм асуудал байдаггүй. Харин өнөөдөр яг их сургууль төгсөөд яг эзэмшсэн мэрэгчлэрээ ажиллах чинь сэтгэлтэй чинь одоо хүсэлтэй залуучууд гарч ирж байна уу гэдэг маш сайн бодох хэрэгтэй юм шиг. Дэлхийн 198 орноос 122 нь залуучуудын хөгжлийг дэмжсэн цогц бодлоготой зарим нь залуучууд яамтай төсвийн баггүй хэсгийг зарцуулдаг гэсэн судалгаа гарчээ. Харин залуучуудад ээлгүй тэдэнд боломж олгодоггүй 76 улс байгаагийн дотор манайх багтаж байна. Үүний тод жишээ нь ажилгүйдэл юм. Ажилгүй 10 хүн тутамны 2 нь дээд боловсролтой хүн байна гэж. Ажилгүй 10 хүн тутамны. За нийт залуучуудын маань 18-35 насны нийт залуучуудын маань 24% буюу 228,500 залуучууд ямар нэгэн шалтгаанаар хөдөлмөр эрхлэх байна. Хуамын хөгжил нийгмийн хамгааллын яамнаас 2013 он залуучуудын хөгжлийн чуулган зохион байгуулсан. Үүнээс хойш 2 жилийн хугацаанд 14 аймагт залуучуудын хөгжлийн төв байгуулагдсан. Мөн энэ хугацаанд төрөөс залуучуудын хөгжлийн талаар баримтлах бодлогын баримтчгийг боловсруулсан байна. За үүний нэг гол заалт нь залуучууд хөгжихийн тулд хамгийн эхлээд ажилтай байх шаардлагатай гэдгийг тусгажээ. Жишээ нь төрийн албанд ажилд орох гэхээр заавал одоо тодорхой туршлага заасан байдаг. Хувийн эмч одоо энэ туршлага тухай, даатгалын тухай, сонгох эрх, иргэний бүртгэлийн тухай зэрэг олон хуульд байгаа насны ангиллын зөрүүтэй байдлыг арилгахыг улс их хурлд уриалж байна. Мөн төрөөс баримтлах бодлогын баримт бичгийг яаралтай батлахыг залуучууд хүсэж байна. Одоо үзүүлэх мэдээ мөн л залуучуудын боловсролтой холбоотой. Зүүн бүсийн ганцхан төрийн өмчөд орон нутгийн дээд сургууль орон нутгийн дутагдталтай байгаа шинэ мэрэгчлүүдээр эсэл авахар болсон байна. 1991 онд байгуулагдсан тус сургууль өнөөдөр 800 гаруй сурагчтай, тэдний 70% Дорнод аймгийн оюутнууд эзэлдэг юм байна. Алсагцсан орон нутгад байгуулагдаад 24 жил болсон тус сургууль сурах орчин нөхцөл хичээлийн байр хангалтгүй байсан. Харин 2 жилийн хугацаанд биеийн тамирын шин зал, бие даалтын цахим мөрөө, физик химийн лаборатори, фитнес клуб зэрэг оюутнуудын сурах орчныг сайжруулах зорилгоор бүтээн байгуулалтанд чимгэ хөрөнгө оруулалт хийжээ. Хот руу яваад олон оюутнуудын донд оюутнууд ер нь айгүй хаягддаг гэж боддог шүү дээ. Яг тэгэж бүрэн сургалтыг бол авч чаддгүй гэж боддог. А энд бол багш нар маань яг оюутныхаа төлөө энэ хүүхдэд нэг юм сургачих юмсан, энэ хүүхдэд нэг юм заагаад өгч юмсан гэсэн сэтгэлтэйгээр айгүй ханддаг. Давуу тал маань багш нарын маань харилцаа тий. Илүү дотн бас маш сайн тий зөвлөгөө бас өгч чаддаг. Үүгээр бас их дав юм болов уу гэж бас боддог. Тус сургууль нийт 60 мэрэгчлэр оюутан бэлтгэдэг зүүн бүсийн боловсролын ажилтныхаа хэрэгцээг бараг 100% хангах хүчин чадалтай. Төгсөгчдийн хувьд орон нутгаар болон ойролцоох аймаг сумдад ихэвчлэн багшилдаг цэцэрлэгийн багшаар суралцаж байгаа оюутнууд дадлагын бааз болох төршит цэцэрлэгч дэргэдээ байгуулжээ. Дорнод дээд сургуулаа хэл уран зохиолын багш мэрэгчлэр төгсөөд дараа нь хөрөөх сургалтаар сөвбийн мэрэгчлэр хөрвөөд 1.5 ичний ангиар төгссөнгүүтээ шууд сургуулийнхаа цэцэрлэгт
орж байгаа ангийн багшаар ажиллаж байгаа. Энэ сургуулийн оюутнууд багш. Багш нар оюутнууд дадлага хийх бэлэн бааз болж байгаа. Эрдэм шинжилгээний судалгааны ажил хийх бие материал бааз бэлэн болж байгаа. Хоёрдугаар нь энэ төгсөгчд нь сургуулийн өнөөх боловсролын ангийн оюутнуудаа эндээ буцаад ажлын байранд орох бас юм боломжтой. Их олон даваа талтай. Хэдийгээр өөрсдийн нөөц боломжинд тулгуурлан асуудлаа шийдвэрлэхийг хичээж байгаа ч алсагдмал орон нутагт байдаг учраас тулгымцсан асуудал цөөнгүй. Наад зах нь орон нутгийн иргэдийн амжиргааны төвшнгөөс хамаарат сургалтын төлбөрөө ч өрөө авч чадахгүй байгаагаа захирал нь хэлж байна. Эсвэл одоо айл өрхийн эргэлтч гэдэг юм уу? Энэ бол таруугаас болж бас биднэрт нөлөөлөх юм үзүүлэлт их байна. Ялангуяа одоо оюутны төлбөр төр бол бид нэр хичээлийн жил дуусчихад өнөөдөр 60% төлбөрөө л авсан байх жишээ. Харин боловсрол сая шинжлэх ухааны дэд сайд тус сургуульд ажиллах үеэрээ оюутнууд та бүхэн хотоос дутхааргүй орчинд боловсрол эзэмшиж байна. Одоо хамгийн гол нь сурлагын чанартаа анхаарах хэрэгтэй. Дээд боловсролын шинжлэлийн хүрээнд орон нутагт байгаа төрийн өмч дэгтэд сургуулиудаа менежментийн шинжилэл санхүүгийн дэмжлэг үзүүлэхээр төлөвлөж байгаагаа дуулгасан юм а. Дээд боловсролын хууль, боловсролын багц хуулийг бид өхөн одоо засгийн газар их хурлд өргөн барих гэж байна. За энэ чиглэлд нь болоод удирдах засгийн үйлдэл нь болоод шинжлэх ёстой. За дээрээс нь болоод одоо боловсролын салбарт хэрэгжиж байгаа техник тоног төхөөрөмж ялангуяа одоо зөвхөн сургалт биш судалгааны чиглэлийнх нь анги танхим лабораторитой болох талд нь бас дэмжих ёстой. Дорнод дээд сургууль 2013 оноос магистр, 2015 оноос доктор бэлтгэж эхэлсэн Оросын албаны улсын Чит Бурят, Өвөр Монголын өөртөө зохиорны Аг хөлөөр их сургуулиудаа гадаад харилцаагаа өргөжүүлсэн, цаашдаа сурлагын чанараа нэмэгдүүлж их сургууль болохоор зорж байгаагаа зүүн бүсийн дээд сургуулийн удирдлагууд онцолж байна. Халахгүй сумын ялалт багаас бид дараах сургуулийг бэлтгэлээ. Анх халахгүй сумын төв байсан энэ суурьнд өнөөдөр тоотоо хитгэн хүн л амьдарч байна. Учир нь Ялалт багийн сургууль 9 жилээр төгсөгдөв. Тиймээс айлууд хүүхдүүдэн дагаад төв сурын бараатах болсон. Төв рүү нүүдлэх энэ урсгалыг бууруулах нэг арга нь 12 жилийн сургуультай болох ёстой гэж багш нар үзэж байгаа юм. Халахгүй сумын Ялалт баг хуучин сумын төв байсан. Энд Ялалт багийн хүүхдүүдээс гадна буурийн загасчид, ойролцоох багийн хүүхдүүд ирж суралцдаг 100 гаруй сурагч дунд сургууль байдгаа. Ялтын сурагчид ээж аавынхаа дэргэд гэр бүлтэйгээ ойр байх нь амжилттай суралцах нэг үндэс болдог гэж ярьлаа. Би энэ сургуульд 1-р ангиас эхэл сурсан. Тэгээ манай сургууль бол их гоё. Тэгээд багш нар нэг төр найрсаг замтай. Бид нар тол хичээлэг маш сайн заадаг үзэг. За нийт тэгээд тэгээд хүүхдүүдтэйг илэн далангүй байлаа. Ялалт багийн дунд сургууль 13 багштай, нэг багшид 10 орчим хүүхдэл оногддгоо. Тиймээс хүүхэд нэг бүртээ тулж ажиллах, сурагч нэг бүрийг судлан таних хүүхдийнхээ онцлог тохируулан заахаргаа боловсруулах боломжтой. Хичээлээс гадуур хүүхэд хөгжүүлэх 5 дугуйлан хичээлж, шатар даам урлан бүтээх, яруу найр гэд олон чиглэлээр хүүхдийн аясыг хөгжүүлж байна. Хүүхэд ерөнхийдөө өөрөө л ерөнхий анги нийтээр би өөрөө чадна гэсэн өөртний өөх итгэлийг одоо өгч байгаа. Багш нарын өөрөө хичээлийг удирдан зохион байгуулдаг байсан бол одоо багц зүгээр чиглүүлэг хийгээд хүүхэд өөрөө л мэдлэгээ олж авах. Энэ л одоо би хичээл хөтөлбөрийг бид нар ер нь хэрэгжүүлэн явж байгаа. Харин ингэж их хичээж бэлтгэсэн хүүхдүүд нь 9-р анги төгсөөд л аймаг эсвэл сумын сургуульд явж суралцах шаардлагатай болдог. Учир нь Ялалт багийн сургууль ахлах анги хичээллүүлдэггүй. Хэрвээ сургуулийнхаа дэргэд дотор байртай болчихвол илүү олон хүүхэд хамруулах боломж бүрдэн 12 жилийн сургуульд явуулах нөөц боломж ч байгааг сургуулийн удирдлагууд хэлж байна. Одоо бүх хөдөөний сумын сургуулийн 12 жилийн сургууль бодгочих юм бол хүүхдэд гэр орондоо нутаг усандаа тийм ээ ер нь төрөлх сургуульдаа одоо ерөнхий орсын сургуулийг төгсөөд суралцах тийм ээ суралцаад төгсөх юм боломжтой. Иймд эргэцээ орчны болгож өгөх юм бол ер нь одоо хаа хаана энэ их ачаал багтлал ажил болох юм л орчтой. 9 жилийн сургуультай хөдөөгийн зарим сургуулийг 12 жилийн сургуультай шилжүүлчих бол төрөө чиглэсэн их нүдлийг хазаарлах бас нэг арга гэж багш нар үзэж байна. Эцэг эхчүүд хүүхдүүдээ дагаа төв суурин бараадддаг. Хэрвээ орон нутагт нь чанартай бүрэн дунд боловсрал олгодог болчихвол энэ байдал өөрчлөгднө. Одоо үзүүлэх багц мэдээлэл ангаахын салбар дэх дэвшилттэй технологитой холбоотой юм. Монголд дурангийн хагалгаа хийдэг эмч нар чууллаа.
Одоогоос 10 жилийн өмнө Монголд дурангийн хагалгаа хийдэггүй байсан бол өнөөдөр дурангийн хагалгаа нь хамгийн эрэлт хэрэгцээхэд хамгийн түгээмэл хагалгаа юм. Монголд 2005 оноос анх туршиж эхэлсэн тэр үед ганц нэгэн эмнэлэгтэй дурангийн хагалгаа хийж байсан бол өнөөдөр жишээ нь цөсний хагалгааг бүх аймагт дурангаар хийж байна. Энэ төрлийн нийт хагалгааны 70% дурангаар хийж байгааг мэдээлж байна. Бусад олон төрлийн хагалгааг 100% дурангаар хийдэг болох шаардлагатай гэдгийг эмчнэр хэлж байгаа юм аа. Дурангийн хагалгааны давуу тал нь юу вэ гэхээр та 7 хоног эмнэлэгт хөтлөхийн оронд 2-3 хоног эмнэлэгтээ гарна. Илүү 5 хоног гэдэг нь шилэл одоо нэг 170 сая төгрөгээр бодоход энэ бараг сайн төгрөг болчих واخхой. Тэгэхээр ийм мөнгийг хинээд та хурдан эмнэлгээс гараад танд гарах зардал чинь багасна. Энэ нэг чухал санаа. Дурангаар хагалгаа хийх нь хүний хөвлийн хананд ирдвэл 1.5 мм-ийн зүслэг гардаг. Бас өвчтний тэнхрэлт хурдан явагддаг. Жишээ нь цус авах хагалгаанаас 4 цагийн дараа би засах босоод өөрөө хоол ундаа авч идэх бүрэн боломжтой. Тэгвэл хөвлийн нээлт дурангаар ард түмний хувьд эрүүл мэндийн үйлчлэгээ авах тэр тусмаа энэ дурангийн мэс заслын одоо үйлчлэгийг авч эмчлэгдэх явц нь бол үнэхээр үр дүнтэй сайн болно. Тэгээд энэ хүч чуулганыг бид ерөнхийн одоо ивент тэтгчээр ажиллаж байгаа маань одоо энэ дурангийн мэс заслын одоо технологиг Монгол улсад улам одоо өндөр хөгжөлтөнд хувь нэмрээ оруулж байна гэж бид үзэж байгаа. Эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн шинжилсэн найруулга 2015 оны 7 сарын 1-ээс хэрэгжинэ. Эмчнэрийн чуулганаар шинэ багаж төхөөрөмжүүдийг танилцууллаа. 2007 оноос Америкийн нэгэн улсад робот ашиглан дурангийн хагалгаа хийх туршилт хийж эхэлсэн. Монголд одоохондоо эмч нарын оролцоотой дурангийн хагалгаа хамгийн төгс хувилбар гэдгийг онцолж байна. Японы засгийн газрын тусламжтайгаар 1-р амарч газар буюу нийслэлийн өргөө амарч газарт эхографийн ижилхэн тоноглосон 10 аппарат өгөхөр болсон. Энэ аппарат нь нийт 6 төрлийн шинжилгээг нэгэн зэрэг хийх боломжтойг эмч нар хэлж байгаа юм. Энд байгаа хитамийн онцлогооны аппаратууд хамгийн сүүлийн үеийнх юм байна. Эдгээр аппаратаар хүний дотор эргэхтэн тод томруун харж болохоос гадна судасны цохилтыг ч нарийн шинжилж болно гэж байна. Жишээ нь илэгний хавдартай хүний технологи. Японочууд эхо аппаратын овор хэмжээг багасгаж зөөвөрлөж явахад хялбар болгосон нь эмч нарыг илүү шуурхай ажиллах боломжтой болгожээ. Жишээ нь хөдөө суманд хүн дээр бэртэж гимцсэн хүнд нарийн шинжилгээ хийхийн тулд заавал аймгийн төв дээр авчрах шаардлага тулгардаг байлаа. Учир нь манад одоо хэрэглэж байгаа эхо аппаратыг нэг л суйрлуулсан бол байрнаас нь дахин хөдлөх боломжгүй байсан. Харин одоо дуудлагаар явж байгаа эмч аппарата авч очиод хөдөө суманд шинжилгээ хийх боломжтой болжээ. Манай корпорацийн эдгээр аппаратыг 2014 онд зах зээлд гаргаж эхэлсэн. Хамгийн сүүлийнхэн аппаратаар манай улсад шинжилгээ авч эхлэх байгаа. Шинэ технологиг ажилуулах хүмүүсийг сургаж байна. Ирэх 7-р сараас шинэ аппаратаар шинжилгээ авч эхлэх боломжтой гэж нийслэлийн өргөө амарчих газрынхан хэлж байлаа. Манай улс агарын хөлгийн бүх засвар үйлчлэгийг дотооддон хийдэг боллоо. Улаанбаатар хот 2020 он гэхэд метротой болно. Оройт орондынхан агарын тээвэртэй маш их татаас өгч байгааг Америкийн авиа компаниуд эсэргүүцлээ. Хөшөө дурсгалыг алдаршуулах өдрлөг өнөөдөр боллоо. Халимгийн монголчууд төрөл хилэн аажмаар мартаж байна. Дархрын байдлаар улсын хэмжээнд нийтдээ 130.2 мянган гаадад тарилт хийж, хаврын тарайлалт 32.5% явцтай байна. Үүнээс үр тарайны тарайлалт 35.2% яваа бол төмс хүнсний ногооны тарайлалт 9.9-өөс 13.5% байгаа юм. Тарилтын явц Хөвсгөл, Хинти, Орхон, Булган, Өвөрхангай аймагуудад 48-76% байна. Тарилтын явцыг өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад үр тарай 8% илүү байгаа бол төмс хүнсний ногооны тарилт өнгөрсөн оны мөн үеийн төвшөнд байгаа юм байна. Харин мал төлөлтийн хувьд их малын 80.8% буюу 17.3 сая их мал төллөж 17 сая төл хүлээн аваад байна. Мал төлөлт өмнөх 7 хоногоос 800 мянгаар нэмэгдэж төл боожилт 98% байна. Дараагийн мэдээлэлээр үргэлжлүүлэн. Монголын иргэний агарын тээвэр үүсч Мяд компани техникийн үйлчлэгээ засварын байгууллагыг Европын холбооноос шалгаж үзээд энд олон улсын онцны засвар үйлчлэгээ хийж болно гэсэн батламж өгсөн. Энэ бол нисхийн салбар хэр хэмжээний чадамжтай болж байгаагийн нэг баталгаа хэмээн тус компани өдөрлгүүд хэлж байлаа.
Энэ зундаа бол бид нар одоо шинэ өмнөх жилүүдэд хийж байгаагүй одоо 50 гаруй тонны чартер одоо захиалгах нислэгийг бол хувиртнислэг дээр нэмж хийн. Үндсэндээ бол одоо энэ жилээс ингээд ер нь бол Мяд компани бол үйл ажиллагаа бол бас тийм өргөжих тал руу бол орсон л гэж үзэж байгаа бид. Өнгөрсөн онд нисгийн салбар хүнд байсан. Мяд компани нийт 20 орчим тэрэм дүргийн алдагдал хүлээснээ тайландаа тусгажээ. Харин 2015 онд энэ алдагдлаа нөх боломжтой гэж салбарынхан үзэж байгаа юм. Учир нь манай улс аялал жуулчлалд анхаарлаа хандуулж байгаа нь нисгийн салбарт ашиг тусаа өгч эхэлсэн байна. Жишээ нь олон улсын аялал жуулчлалын үзэсгэлэнд манай улс оролцоод ирсний дараагаас цахиалгад нислэгүүд ихэсэж энэ 150 гаруй нэмэлт нислэг их урьдчилсан тооцоо байгааг Мяд компанийн гаргасан байна. Аз болон Европын чиглэлийн нийт нэмэгдэл одоо 57 нислэгээр бол гэрээ хийчихэд байж байна. За энэ 10 сар хүртэл цаашаа нэг 100 гаруй юм нэмэгдэл нислэг хийх юм төлөв ажиллаж гэж байна. За ингэснээрээ бол эднэрт одоо энд хөрөлцөө ирэх жуулчдын тоо нэмэгдэнэ, зорчигч нэмэгдэнэ гэсэн ийм урсгал зорчигч урсгал бол зохисоор нэмэгдэнэ гэсэн төлөвтэй байж байгаа. Одоогийн байдлаар Мяд компанид 5 онгоц хөргөж нийт 20 орчим чиглэлд нислэг үйлдэж байна. Ирэх онд шинэ онгоцны бодлоо ашиглалтанд орж сая гаруй хүн иргэний нисгийн салбараар үйлчлүүлдэг болно гэсэн тооцоо байгаа юм. Харин нисэг хүч эрдэм шинжилгээний баг хурлын үеэр Монгол улсын нисэг хүчин аюулгүй гэдгээ зэрэглэлээр Аазад тэргүүлдэг. Гэхдээ энэ бол бид агаарын замаа бүрэн ашиглаж чадаагүй байх үеийн дүгнэлт. Сүүлийн 1 жилийн хугацаанд агаарын замыг бүрэн ашиглах зорилгоор 2 дахин их ачааллаа нэмэгдүүлсэн гэж мэрэгжилтнүүд хэлж байгаа юм. Ачааллаа нэмэгдүүлэх нь орлогын нэг их хөвсөр хийдий ч цаашдаа нисгийн салбарт баримтлах бодлого чиг ямар байх вэ гэдгийг судлаач мэрэгжилтнүүд нисэх хүчин эрдэм шинжилгээний баг хурлын үеэр хэлэлцлээ. Манай эрдэмтэн докторуу судлаачид оюутан сурагчид ер нь өөрийн судалгааныхаа одоо ажил хандлагыг цаашдаа одоо энэ инновацийн хэмжээнд одоо аваач тавих. Өөрөөр хэлбэл оюутан сурагч эрдэм шинжилгээний ажилтнуудын төвшүүлүүгээ санал судалгааны ажлын үр дүнг одоо үйлдвэрлэл нэвтрүүлэх талаас ихээхэн одоо анхаарсан харагдаж байна. Засгийн газраасан их хэмжээний шударга бус дэмжлэг авдаг гэж шүүмжил өрнүүлж байгаа. Ойрох дурмын өрсөлдөгчдийн эсрэг Америкийн нэгдсэн улсын агарын тээврийн товоохон компаниудын удирдлага нэгдээд байна. American Airlines, Delta Air, United Airlines-ийн гүйцэтгэх захирлууд хамтран өчигдөр Вашингтон хотноо хэвлийн баг хурал хийлгэсэн байна. Тэд энэ үеэр Америкийн агарын тээврийн ойрох дорнод дахь агарын тээврийн компаниуд бус бүхэл бүтэн засгийн газар эрчим хүчний их үсрээр баян Катар, Арабын нэгдсэн улсын жирийн нэг агарын тээврийн компани биш. Тэд бол улсынхаа гол зэвсэг нэ. Ойрох дорнодод аялал жуулчлал худалдаа хөгжүүлэх төрийн бодлогынх нь нэг хэсэг юм а. Өмнө нь ийм юм үзэж байсан бэ? Хоёр улс гурван компанид 40 тэрбум долларын датаас өгч байсныг өмнө Delta Air компаниуд энтхийн зах зээлээ шахагдан гарсан. Энэтхэг бол асар том улс. Америк нэгдсэн улстай худалдааны өргөн харилцаатай, түүний дотор IT-ийн салбарт хамтран ажилддаг. Гэвч бид энэ зах зээлээс шахагдан гарч чаад байна. Америк болон Катар, Арабын нэгдсэн Эмират улсуудын агарын тээвэрлэгч компаниудын хооронд өнгөрсөн 2 дугаар сараас л маргаан үсч эхэлсэн юм. Америкийн агарын тээврийн 3 компани засгийн газартаа хандаж, дээрх улс орнуудтай байгуулсан чөлөөт нислэг хийх гэрээг цуцлахыг шаардсанаас энэ бүхэн үсэлтэй юм. Тэд Этихад, Эмират болон Катар Эйрвейсийнхнийг засгийн газраас ихээхэн хэмжээний дэмжлэг авч дэлхийн зах зээлд ноёлж Америкийн компаниудыг зах зээлээс шахан гарах болсон хэмээн ийм шаардлага тавьцгаасан юм. За үүний хариуд Этихад Эйрвейсийнхэн мөн л Америкийн тус 3 компани засгийн газраас 2000 оноос хойш 71 тэрбум гаруй долларын дэмжлэг авсныг нь дэлгэн тавиад байна. Агарын тээврийн компаниуд засгийн газраасаа дэмжлэг авах нь Америкт үзүг Арабын орнуудад ч хууль бус биш боловч тэд биенээ шударга бусаар өрсөлдөж байна хэмээн ийхүү буруутгасаар байна. Манаусын тээврийн нэг гол салбар бол нийтийн тээвэр. 1954 онд Улаанбаатар хотод тээврийн явны харьяанд нийслэлийн иргэдэд үйлчлэх бий даасан автобус, такси, моторын бааз байгуулсан. Түүнээс хойш нийтийн тээвэр нь улсын хамгийн чухал салбаруудын нэг болон хөгжиж иржээ. Өнөөдрийн байдлаар хот орчимд нийт 1950 гаруй тээврийн хэрэгсэл үйлчлэгэнд явж байна. 2020 он гэхэд манай улс нийтийн тээврийн асуудлаан метрогоор шийдэх зорилт тавин ажиллаж байгаа юм аа. Манай улс нийтийн тээврийн үйлчлэгээ үсч хөгжөөд 90 жил болж байна. Өнөөдөр нийслэлийн хэмжээнд замын хөдөлгөөнд оролцож байгаа автотээврийн хэрэгслийн 1% нийтийн тээврийн эзэлдэгч нийт зорчигчийн 65% нь нийтийн тээврээр үйлчлүүлдэг гэсэн судалгаа гарчээ.
Энэ бол тухайн салбар хэр зэрэг ачаалттай ажиллаж байгаа жишээ хэмээн зам тээврийн яамныхан онцолж байлаа. Улаанбаатарт өнөөдрийн байдлаар нийт 1000 гаруй автобус, тарилабус үйлчлэгэнд явж байна. Автобусны салбар бол Монгол улсын одоо хамгийн эдийн засгийн нийгмийн засгийн хамгийн том салбаруудын нэг. Тодорхой ганцхан одоо тоодордохд бол нийт одоо Монгол улсын нийт зорчигч тээврийн 98%, ачаа тээврийн 60 гаруй хувийн одоо авто тээвэр бол гүйцэж байгаа. Нийслэлийн тээврийн газраас нийтийн тээврт GPS систем суулгаж цахим төлбөрийн системийг нэвтрүүлэхээр зорж байна. Үүний эхлэл болгож хотын үйлчлэгэнд өксра автобус явуулахад бэлэн болжээ. 90 жилийн өгтөд нийслэл хот маань нэлээд олон ажил хийхэд төлөвлөж байгаа. Энийн нэг асуудал нь одоо өксра автобус 18 гар метр урттай автобусыг оруулж ирж биднээс үйлчлэгэнд явуулахар бэлдээд байна. Нийслэлийн тээврийн газраас гаргасан зорилтоор бол энэ ондоо багтаан тусгай автобусыг үйлчлэгэнд нэвтрүүлэх бол 2017 гэхэд метроны үйлчлэгийг нэвтрүүлэх хэрэгцүү орчин бэлэн болсон байсныг алдаршуулах өдрлөг хэлж байсныг таниулах сургалт зохион байгуулжээ. 999 шилдэг сурагч хөтөлбөрийн хүрээнд Лувсан Вандан сангаас санаачлан төгсөх ангийн хүүхдүүдийг Монгол улсын хөдөлмөрийн баатруудтай уулзуулан ажил хөдөлмөр эрхлэгийн гайхамшгийг таниулсан байна. Аав ээжээ Ахмад үе хэрхэн хөдөлмөрлөж байж өнөөдрийг байгуулсныг сонссон хүүхдүүдэд ажилчны алдар хөшөөг цэвэрлэх нь нэр төрийн хэрэг байсан гэлээ. Хөшөө дурсал дээр ингээд янз бүрийн зүйл бичиж мэдсэн байсан. Харин тэр зүйлээ одоо тэр бичиж мэдсэн зүйлээ бид нар одоо Аристотель дээр Лемоны шүүсмэс их зүйлээр цэвэрлж одоо ингэж өнгөрөөсөн байгаа. Тэгээд одоо энэ суултанд явсаар одоо энэ хөшөө дурсалыг цэвэрлж одоо энэ төрний үлдэрэнд ажилчин залуучуудын санаачлагаар байгуулж байсан юм байна. Үнэхээр л Монголын шилдэг ажилтнуудын амьдарч ажиллаж байсан газар гэдгийг хөдөлмөрийн баатар Норсүрэн дурсаж байла. Бидэнд улс орныхоо бүхий л ажлыг хийж гүйцэтгэж байсан ийм түүх бий. Гэтэл өнөөдөр олон мэрэгжилттэй боловсролтой залуучууд байгаа боловч барилга бариулах гэж гадныхныг урьж авчруулдаг болсон нь харамсалтай гэж улсын хурлын гишүүн болд энэ үеэр хэлж байла. Энэ талбай бол манай ажлын талбай. Тэгээд эндээс чинь 10 гаруй хөдөлмөрийн баатар энэ комбинатаас төрсөн байгаа юм. Би тэрний нэг нь байгаа юм. Тэгэхээр хүн ер нь залуу халуун насандаа хөдөлмөрт шамдаж ажиж явах юм бол үр дүн төрдгийг гэдгийг өнөөдөр бид нар хөдөлмөрийн баатрууд бид нар энэ дүүнэртэй хэллээ загтаа. Дэлхийн нийтэд хэрэгтэй, дэлхийн нийтэд Монголын нэрийг зурагтуулсан ийм сайхан бараа бүтээгдэхүүн ажил үйлчлэгийг олгодог энэ хөдөлмөрийг бид эрхэмлэн дээдлэх, энэ хөдөлмөрийг алдаршуулах энэний төлөө бол залуучуудаа сэтгэл зориг шулуудан эх орноо хөгжүүлэх тэр үүсэд нь улам одоо уран мөгч оролцуулах ийм сайхан цаг өнөөдөр мөн гэж бодож байгаа юм аа. Хаан үйлдвэргийн залуучуудын холбоо нийслэл хотын 150 гаруй өгшөө дурсгалыг цаашид цэвэрлэж өнгөлөх төлөвлөгөөтэй байна. Төгсөх ангийн сурагчид хотынхоо үүхтүүх соёлын дурсгалтай танилцахын зэрэгцээ иргэний үүргээ биелүүлцгээх юм байна. Эхний хамтын ажиллагаанд багтдаг 21 улсын эхлэлцэг болон Монголын дээрхэн сурчлах хэсэг Оксфорд хотоос голлон улсын баг болсон Оксфорд хотын хүч ба ажилтны орсын бас нэрлээдээ нэр хүндсэн жаа хуваацга хүчтэй. Дэлхийд даяараа тархан сорьсон Монгол ус атнуудын тухай олон баримт байдаг. Тухайлбал Балб, Бутан, Тайланд, Энэтхэг, Афганистан, Пакистан зэрэг 20 орчим улсад монголчууд сорьсон. Тэгвэл тэдний нэг болох Оросын холбооны улсын Халимг улсад амьдарч байгаа Халимг монголчуудын талаар бид дараах сурчлагыг бэлтгэлээ. За Монголын мэдээг 1000-д хүрчээ. За нийслэл нийстэй хотод бол 103 мянган хүн ам оршин суудаг. Нийтээ 13 аймаг, 3 хоттой. За ер нь бол Халимгийн нийт хүн амын 70 гаруй хувь нь бол буддын шашин шүтлэгтэй юм байна. За үндсэн хэсэг нь бол Христ болон лалын юм шашны шүтлэгтэй. За элстэй хотын хувьд нийслэлийн хувьд бол 150 жилийн түүхтэй гэдгийг бол мэдээлж байгаа. За энд бол хотын одоо төв талбайд шашны одоо бэлэгдэл болсон энэ цамхаг, за хотын одоо иргэн тойронд бол энэ хотын захиргаа, за мөн засгийн газрын ордон, парламентын ордон гэж байгааг бид харж байна. 2002 оны хүн амын тоолоогоор Халимг монголчууд нь тус улсын хүн амын 53% бүрдүүлж байна. Тодруулбал хүн амын талаас чахан илүү нь орд монголчууд буюу халимг бөгөөд үлдсэн хүн ам нь Орос, Украин үндэснүүд, Чечен, Осет, Дагестан, Уксаатнууд юм байна. 2009 онд халимгийн ард түмэн Оросын бүрэлдэхүүнд сайн дураараа нэгдсэний 400 жилийн ойг тэмдэглэжээ.
Энэ хугацаанд тэд Монгол хэлээ өвлөж ирсэн чинь сүүлийн хагас цаунд төл хэлээ мартахад хүрснийг хэлж байна. Хүүхэд залуус төдийлөн халимгаар ярьж чадахгүй, харин ахмадуудын хувьд элэг нэгт Монгол ахын дүүсээ үргэлж дурсдгаа халимгаар хэлж байла. Нэ Монголмут мадн нэг үнгэн амтэн. Цусны манаа нэг нь. Тэгээд нэг хэлн манды үндэ яраад кехэн үдэн заахтэ хэлэн нэсэн мартаад нэсэн муул жана тэдэн. Юнгэдэг их сан юм болжна. Бидэн болхла школда ордог цагтан пят класт. А у нас улан хол кизлер астрахни гэж дорога гаргла. 1925 оноос эхлэн гэрэл үсэг цорилсан орос цагаан толгойг халимгт хэрэглэх болжээ. Өдгөө баг сургуульд халимг хэл заадагч амьдралд хэрэгэлдэггүй учраас мартагддаг байна. За октябрийн хөмсгөлийн дараа болон дэлхийн 2 дугаар хүн цөлөгдөж тэдний тал хувийн Сибирт нас барсан. Үлдсэн хэсэг нь тэнд 16 жил амьдрсны эцэс халимгтаа эргэн ирэх эрхтэй болсон. Сибирэс энэ газар нутагтаа буцаж ирсэндээ өнөөдөр бурханд баярлдаг. Одоо бидний амьдрал сайхан байна. Халимгийн ард түмэн дэлхийн 2 дугаар дайнда бахархдаг. Энд ашрамд Монгол ахын дүүстэй сайн сайхныг өрөөё. Халимг улс нь Европ дахь цорын ганц боддын шашинт орн юм. Халимг их газрын эрсдэл уур амьсгалтай 100 хуурай халуун өвөл цас бага ундаг боловч эрс хөтэрдэг. Цагийн хурд мэдээллийн хөтөлбөртэй хамт байгаа танд баярлалаа. Энэ удаагийн чуулганд Дархан, Хонгор, Шарингол, Орхон сумын ерөнхий уулсрын сургууль бүрээс 15 сурагч гээд нийт 500 гаруй төлөөлөгч оролцож байгаа юм. Хүүхдийн ордонтой болж, хүүхдийн унааны үйлчлэгээ, зурцгийн гол зүслэнгийн орчин нөхцөлийг сайжруулж, амрах байрны тоог нэмэгдүүлэх, авиас хөтөлбөрийн хүрээнд олон хүүхдүүд хөгжлийн хөтөлбөрт хамрагдаж, хүүхдийн төлөө хөрөнгө оруулалтууд нэмэгдсэн. 2 жилд нэг удаа хуралддаг энэхүү хүүхдийн нэгдсэн шуулган энэ жил хөгжлийн түлхүүр хүүхэд бидний гарт урандор явагдаж байна. Энэхүү чуулганы гол зорилго нь сурагчдын зөвлөлийн төлөөлөгч, сурагчдын хөгжөлд бидэнд юу хэрэгтэй байна илтгэлийг сонсож, тэдэнд тулгамдж байгаа асуудлыг хэлцэж, шийдвэрлэх арга замыг хамтдаа эрэлхийлж, эцэг эх, асрын хамгаалагч, сургам хүмүүжүүлэгчдэд хандан уриалга гаргаж, нийгмийн амьдралд хүүхэд бүрийн оролцоог нэмэгдүүлэх зорилготой байна. Дархан Уулын аймгийн хүүхдийн нэгдсэн зөвлөл өнгөрсөн хугацаанд 17 ажлыг хүүхэд багшуудынхаа дэмжлэгтэйгээр зохион явуулсан гэлээ. Сургууль болгоны үүднээ дуу зогсоолтой болгоё. Цаашлаад хүүхдүүд үйлчлэлцээ дэргэдэх парк ойр орчим тоглоомын талбайтай болъё. Цаашлаад дэлхийн иргэн буюу хүмүүний Монгол зөв хүүхдийг зөв Монгол хүүхдийг төлөвшүүлэхэд зэрж байгаа маа манай үйл ажиллагаанд чиглэсэн байгаа. Өнөөдрийн чуулганы үеэр мөн хүүхдүүдийн шилдэг бүтээлийн үсгэлэн гарч үе тэнгийнхэн сурагчд нь юу хүсэж ямар мөрөөдөлтөд амьдрдгийг сурсан мэтсэн зүйлээрэн харууллаа. Бид амралтын өдрийн цагийн хурд мэдээллийн хөтөлбөртөө хаа холын Итали нутгийн нэгэн иргэн монголчуудад бүр хөвсгөлийн тайхын цаатангуудаас эхлээд нээслийн гэр хорооллын өрх толгойлсон эмхээр өөрөө олдог байна. Дэвид Билатала тэрээр Итали төрсөн, угсаатны зүгээр Италида, дараа нь бас Австралид их сургууль төгссөн. Хотчлтийнхэн түүх хэдэн зуун жилээр хэмжээдэг суурь амьдралтай барууныханд Монголын нүүдэлчин ах уу тэр дундаа бүр хөвсгөлийн тайгын цаатангуудын амьдрал түүнийг Монгол руу анх удаа дуудсан гэж хэлж болно. Сургуулаа төгссний дараа миний хувьд үлгэрт агуул уран сайхны кинонд л гардаг болов уу гэмээр тайгын гүнд урдсанд амьдардаг цаатангуудын тухай анх сонсцоод яг л энэ сэдвэр докторын эрдмийн зэргийн хамгаалж багш нараа гайхшруулна. Их сургуулийн номын сангийн хамгийн үнэтэй эрдмийн ажлын бас цаатангууд өөрсдөө энэ үг нэгч эргүүлж үүсгэх юм бодлого аюу ажиллагаа зохион байгуулсан. За түүнээс гадна мэдээж хүндийг нь ахуй хэрэгцээний тусламж жих хэрэгтэй байсан. Дулаан хутас, хүнсний зүйл гэх мэтлэн энэ бүгдийг бид нар энэ хотоос ачаал явуудаг байсан. За энэ цагаасаа эхлээл Чингэлтэй дүүргийн улаан загал маань хорооныхонтой хамтраа ажиллаж мэрэгчлийн баримжаа олгох сургалт явуулах байрыг нь гэр хорооллын дунд байгуулж өгсөн. За энэ төвдөө хэрэгтэй оюутны машин, гал тогооны хэрэгсэл, хүүхдийн сурах хүчиг, бүр цагаан хэрэгсэл, хүүхдийн дулаан хувцс гээд хүний амьдралд юу хэрэгтэй байна тэр бүгдийг за гадны сайн санаад хүмүүсийн хандвар цуглуулан Монгол тавьчирдэг. Өрх толгойсон эмэгтэйчүүд төслийнхөө үргэлжлэл болгон тэрээр одоо гэр төслийг хэрэгжүүлд. Энэ төсөлд хамрагдсан ихний хүн Чингэлтэй дүүргийн 12 дугаар хорооны 7 дугаар хэсгийн оршин суугч Давас Хөрөн гэж хэлж болно.
Өмнө нь бол амьдрал бол хүндлээсэн. Гэр хөслөл тэгэл хоёр группийн мөнгөтэй. Группийн мөнгөөр амьдардаг тэг хүнд байсан. Охиныхоо мөнгөөр хоолоо бэлдэн өөрөө хэн болох вүлээ? Эмч болж байгаа айнаага эмч. Санаандгүй Дэвидээс өөрт нь үнцэн ажиллагаа хийгээд өөр замаар явах боломж их байсан баха. Яагаад миний орныг сонгож монголчуудад туслахаар шийдсэн бэ гэсэн асуулт нь тэрээр. Хайр халамж дүүрэн гэрт өссөн хүн л бусдыг чин сэтгэлээсээ хайрлж, харийг бусдад түгээж чаддаг. Хүн байхаа утга учир өрдөөл хайр шүтэ хэмээн хариулсан. Харин хүн бидний монголчуудад ийм өгөөмөр сэтгэл гаргаж явахад харин бид нар бие биднээ хэр зөөлөн ханддаг вүлээ гэсэн бодол зурсхийн орж ирж билээ. Нэг удаа цусаа хандивлахад 3 хүний ам авардаг байна. Энэ буянтай үйл нэгдэж олон хүний ам аварсан гэр бүлийн донороодыг алдаршууллаа. Олон гэр бүлийг хагаслаас аварч амьдрал бэлгэлсэн донор гэр бүлүүд хүүтэн цус хэрэгтэй болсон. Хэрвээ донор болдохгүй бол ам насанд нь аюул учрна гэж ярьсан. Энэ тухай сонсоод донор болохоор шийдсэн тухайга дурслаа. Төвний ихнэрч бас ихчийн амийг аврахаар анх донорын игнэнд нэгдсэн байна. Тэгээ би цусны төвөг зөрөөд тэрнээс хойш бол байнга цус өгдөг болсон л тоо. Тэгээ өнөөдөр хүнд донор гэдэг юг хүрдсэн. Цус алдахгүй хэцүү тэр хүн яарч байгаа бас хараад би өөрийнхөө зүгээс яг хичээ хаал. Та нэг цусаа өгснээ ач холбогдлыг яадгүй цусаа өхийн тулд одоо гэрүүлдэ одоо зөв хоолч гэдэг юм уу эрүүл дадал хэвшил гэдэг юм уу энэ зүйлүүдэд яаж төлөвшүүлэх вэ гэдэг энэ сайхан зүйлүүдийг бол өөртөө төлөвшүүлж чадна. Тасралтгүй цусны нөөцтэй байхын тулд цус сэлбэл судлалын үндэсний төв өдөр бүр 60-100 донортой байх ёстой. Учир нь төвөөс 55 эмнэлэг цус цусан бүтээгдэхүүн авдаг. Насанд хүрсэн хүний бид 5-6 литр цус эргэлддэг. Үүнээс 3 сард нэг удаа 450 грамм цус сандивлахтал 3 хүний амийг аварна. Тиймээс хүмүүс авлаггүй донор игнэнд нэгдхийг донор гэр бүлүүд уриалж байна. Индонез, Малайз, Тайландд хууль бус цагаашдыг хүлээж авахгүй буцааж байна. Ираны цөмийн хөтөлбөртэй холбоотой гэрээ ирэх сарын 30 гэхэд эцсийн байдлаар батлагдана. Грек өрөө төлж эхлэн гэсэн мэдээлэл анхаарал татж эхэллээ. Тангархны шүүхээс Жохар Царнаевд цаазаар авах шийдэл оноолоо. Одоо тавхан манай орчуулагч редактор Төвшин Жаргалын бэлтгэсэн дэлхийн мэдээг хүлээ авна уу. Нэгдсэн улсын байгууллагын эрхийн нарийн бичгийн дарга Фанги Мун Рохинжа үндэсний төлөөлөлсөн дөрвөгчдийг зөв өмнөд Азийн зарим орнууд хүлээ авахаас татгалцсанд сэтгэл зэвнэж байгаагаа илэрхийлж, улс орнуудын удирдагчдад хандаж хамтын хүчээр тэдэнд дэмжлэг тусламж үзүүлэхийг уриалаад байна. Тайландын нутаг дэвсгэрийн харьяа усанд Бангладеш, Мьянмарын олон мянган дөрвөгч хөлөг онгоцтойгоо хөвж байгаа бөгөөд тэд Индонез, Малайзийн эрэгт буу чадахгүй инхүү гацчихад байна. За Индонез, Малайз, Тайланд улсууд хууль бус цагаачдтай тэмцэж ирсэн бөгөөд эрэгт нь ойртон ирж байгаа дөрвөгчдийн зав онгоцоодыг буцааж байгаагаас ийм нөхцөл байдал үүсэж байгаа юм байна. Энэ дагуу Малайзийн эрх баригчид нутаг дэвсгэртэй буухыг дөрвөгчдөд зөвшөөрөөгүй. Үүний оронд хүнс, ундны ус, шатхуун зэрэгээр хангаж хүлгүүдийг нь буцаасан байна. Тус улсын эрх баригчдын мэдээлж байгаагаар зочид Индонезийн эрэг орчмоос заг сагнуурын онгоцныхан 712 дөрвөгчийг аварсан байна. Лангса хотын цагдаагийн даргын мэдээснээр Малайзийн флотынхан тэдний завийг Индонезийн харийн авс руу шахан гаргасан бөгөөд тэнд онгоцон сүржээ. Дөрвөгчдийг заг сагнуурын 6 хүлэг онгоцоор Лангса хотод Индонез Тайланд. Энэ хотноо Иран болон олон улсын зуучлагч 6 орны төлөөлөгчдийн хилцээ сэргэд байна. Талууд ирэх 6 сарын 30-ны дотор Ираны цөмийн хөтөлбөртэй холбоотой гэрээг үг өгүүлбэр бүрээр нь хилэлцэж санал зөрөлдөө арилгах нь талуудын гол зорилт болоод байгаа юм. Одоогоор оролцогчид хэд мэдээллийнхэн албан ёсны мэдээлэл өгөхөөс татгалзаж байгаа юм байна. За өнгөрсөн 4-р сард Иран болоод зуучлагч 6 орн Ираны уран баяжуулах хөтөлбөрийг 25 жилийн туршид хязгаарлах тохиролцоонд хүрсэн. Замун Иран улс ирэх 20 жилийн хугацаанд олон улсын атомын эрчимч дэмжээчдэр цөмийн бүх байгууламжийг авсан 20 гарах хэмжээгээ үе шаттайгаар бууруулахыг зөвшөөрсөн юм а. За ийм урдчсан тохиролцоонд төгсгөлийн баримтжигт гарын үсэг зурснаар хүчин төгөлдөр болох юм. За Ираны цөмийн хөтөлбөртэй холбоотой 12 жил үргэлжилсэн хилцээг эцлэн гэрээнд гарын үсэг зурх хугацааг 6-р сарын 30-ны дотор гэж товлоод байгаа учраас ийхүү талууд хилцээгээ идэвхжүүлээд байна. Үзэгчлээ хүн мэдээллийн хөтөлбөрийнхөө төгсгөлд ойрын өдрүүдийн цагаар мэдээг хүлээ авна уу.
Бид та бүхэн бэм гаргийн цагийн хурд мэдээллийн хөтөлбөрөөр танилцлаа.